Эй, за юу яацгаан залуусаа. Өнөөдөр охины минь төрсөн өдөр болоод тармил гүзээлзгэн хүссэнээрээ иддэг газар бид хэд ирээд байж байна. Нэг хүний Монгол мөнгөөр 50-аас 60 мянган төгрөг төлөөд 30 минут тармил гүзээлзгэн хүссэнээрээ иддэг газар байна. зөндөө идээрэй заа. まず収録の前にメールを全部読んでチェックして、どれを読むかを決めるじゃないですか。1時間。であとなっちゃん読むの早いもんね。 Ямар юм бэ? うん。ねなっちゃんが次これって言って。 Чи хэдийг идчих вэ? 5 6 5 6 идчихлээ. どこ読んでんのみたいな。 30 минутад хэдийг идсэн үү харъя заа. 私はもうざっくり読みなんですよ。いつも。速読じゃなくてざっくりなんだね。 Энэ хүүхдүүд食べてね。いいよ。頑張って。 Авчих юм. За нэг болж татжээ. татаар. татаар。頑張れ。姉ちゃん。あ、いい顔。あ、いい顔ですね。 Ингэж салж үздэг. Гэдэс чинь дүүрсэн юм нөхөө. Үгүй. Нэг 10-ыг идэл бараг дүүрчих юм тий. Янз юм байна, янз юм байна. Ямар нэрэ? Янз юм. Стов. Том юм бэ? Ямар том гүзээлзгэн юм бэ те? Зэнсэн баасан цэцэг байгаа. お口にいっぱい伸ばして。 Орж ирээд дөнгөж 15 минут болж байна Маруу. Дахиад зөндөө идэнэ штэ. Минийх бараг сав нь бараг дүүрчлээ. Энэ нэг сонин юм болж байна энэ. Орж ирээд дөнгөж 15 минут болж байгаа тийм Маругийн гэдэс нь дүүрчлээ гэх юм. Сонин л юм да. Энэ ийм болдгоо юм да энэ. Тэр чинь гэдэс дүүрээгүй л юм. Янз янзын том том гүзээлзгэнүүд л байна да. Воу. Чи чинь сая бөөлжих гээд байгаагүй юм уу? Аа. Тэгээ чинь зүгээр хэд хэдээр нь барьчихсан идэж байгаа юм шиг. 美味しいね。 Зүгээр өө. Миний Буцаад харих замдаа бас нэг ийм хөөрхөн бичлэг хийгээд амжаад байгаа юм аа. За бид сая гүзээлзгэн идчихэд орж ирээ байж байна. Тэгээ мөнгөө төлөөд нэг 30 минут хүссэнээрээ идэх боломжтой тийм газар байдаг юм байна. Тэгээ манай Японд байгаа залуучууд ийм гүзээлзгэн иддэг газар очиж үзмээр байвал Ичиго гари гээд Ичиго гари гээд хайгаад үзээрэй. 30 минут, 50 минут гээд янз янзын зөндөө газрууд байдаг юм байна. Тэгээ 30 минут байхад ерөөс хангалттай байдаг юм байна. Ерөөсөө яг л гэдэс дүүрээд л таарч байна. Бараг Мару бол бараг дунд нь 15 минут идэл бараг гэдэс нь дүүрчлээ. Тэгээ сүүлд нь идснээ тоолж үзсэн чинь 33 ширхэг идсэн байна. Мару хэдийг идлээ? Мару 28-ыг идээд ээж миний хоёр юус тоолоогүй. Гоё л байд юм байна. Манай гэр бүл сүүлийн үед жоохон Instagram дээр reel хийдэг болоод байгаа. Тэгээд хийсэн reel үүдийн маань сонирхохыг хүсвэл завгүй аав гээд Instagram дээр ороод үзээрэй. Бид хэд өнөөдөр бас охиныхоо төрсөн өдрийн нэг бичлэг хийх гээд баахан шар ийм тоо энэ тэр бэлтжээ байж байна.. Тэгээ бичлэгийг болохоор үзүүлнэ. Миний охин кавайи ямар хөөрхөн юм бэ? Бичлэгийг хийснийхэн дараа дахиад үзүүлье зэ. の。はい。За手離してキス。 Би өстө нэрийг кино зураг авалт хийж байгаа юм шиг л юм боллоо зүгээр. Гоё дурсамжтай гоё л юм байна. Хийгээд үзээрэй зэ. За миний охин бас за. Happy Birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Mina. Happy birthday to you. Эхлээ одоо. За тэгээ. За яа. За баяр хүргэе. Адуугаа үзээрэй.